Хятадд тэгцэн коронавирусын халдвар хүнээс хүнд дамжлаг болохыг тогтоосон тухай их сурвалжууд мэдээллээ. Өдгөө үгүй вирусаар халдварсан хүмүүсийн тоо улам нэмэгцээр 198 хүрээд байгаа ба нас барсан дөрөвдөх тохиолдол бүртгэгджээ. Мөн хятадын халдвар төвчнөөс урьдчилан сэргийлэх газрын ажилтан урьдчилан сэргийлэх арга хэмжээнүүдийг одооноос авч эхлэхгүй бол вирусын тархалт цаашид улам газар ахуй анхааруулсан байна. Цаашлаад уг халдварт өвчний тархалт нэмэгцээр байгаатай холбоотойгоор Ухаан хотын нэг сонгоцны буудалд вирусыг илрүүлэх төхөөрөмж сурлуулжээ. Коронавирусын халдвар нь Хятадын Шинжэн, Бээжин хотод бүртгэгдээд байсан ч Ухаан хотод өмнө нь бүртгэгдээгүй байсан юм. Энэхүү вирусны тархалт ихэд хурдтай явагдаж байгаа ба Бям гарагт гихтэл 59 шин тохиолдол, Ним гарагт 77 шин тохиолдол нэмж бүртгэгдчихэ. Цаашлаад Японд очсон Хятад иргэнээс тос вирусын халдвар илэрсэн ба Өмнө Солонгос болон Таиландд ч бүртгэгдээд байна. Уг коронавирусын улмаас Өмнө Солонгос биологийн аюулгүй байдлын түвшинд нэмэгдүүлэх шийдвэр гаргачихэ. Учир нь тос вирусаар халдварсан тохиолдол Өмнө Солонгосын Инчоны олон улсын нисэх буудлаас илэрчээ. Тиймээс өндөр халуурч буй тос иргэнийг тусгаар эмчлэх шийдвэр гаргачихэ. Одоогоор уг халдвар төвчний улмаас Хятадд 169 хүн At least 14 healthcare workers. The number of cases quadrupled over the weekend to over 200.